Father's Day шүү дээ өнөөдөр. No, ma, that's Father's. За, аавын breakfast. За, баярлалаа. Дараагийн breakfast. Өнөөдөр Father's Day гээд Мадлаа айгуу гоё breakfast хийж өгч байна надаа. Ma, look, I say like this. Бид нар өчигдөр монголчуудаа нийлээд эндээс нь 30 минутын зайтай газар яваад гэртээ нилээ орой ирж ирсэн. Тэгээ жоохон оройтон сэрчээ, тэгээ ийм гоё breakfast идэх байж байна. How about me? How about me? Миний орох юм уу? За. Chocolate protein pancakes. No, no, no. It's French toast. Pancake гэхгүй юу? French toast. French toast биш дээ, pancake байхгүй. French toast. Соус авокадо өндөр. Nom, nom. Ингээд ямар гоё юм. Өндөг соус авокадо. Тийм ээ. My wife this. Үлээгээд байгаа юм уу? What is grandma? Grandma. Grandma. Чам чамаар харж илээ шүү дээ. You have to do this like this and grandma. Тэгсэн окей гэнэ. Чи өндгөө ямар гоё шаашаа. Really good. Mom, Father's Day. It hurts. There's lots of pancakes. Yeah, I gave you a lot of pancakes. Чи өөрөө цаддаггүй гэдэг тэгсэн. Өглөөний цай хийж өгсний дараа цадсан уу гэхээр тэгэл нэг аймар цадаагүй хүн бол тэгэхээр аймар овоолоод хийгээд өгсөн хоол юм. Man. Really. Айгуу гоё амттай, айгуу их. Өнөөдөр Тэмүүжин It hurts. гэзээр л баяр болохоос ингээд цадаад орно. It really hurts. Юу гэдэг? It makes me I have a hope. Happy Mother's Day, Mama. It's Father's Day. No, that is Father's Day and no Mother's Day. Yeah, but today is Father's Day. Yeah. I'm your mommy. Her in the bathroom. Би Нараг жоохон оролдоод энэ юм сая Марлагийн хэлсэн юм болгоно би ингээ хамраад байгаа. Nara, yes. Тэгээ хэлээд байсан чи you know my mommy гэсэн тэ. Би чиний ээж болж чадна штэ. I got a notebook. Чи надад нэг нь өгчөөч. Баярлалаа. Нара унтах байгаа юм уу? Yeah. Cause then I can see over here. Okay, bye bye. Bye. Good night. Нүрээсээ ачаарай за. Ээж нь харъя да. Нара ээж хоёр аавыгаа баярлуулах га бэлэн болж чинь те. Yeah. Ээж нь нүрээ будаад Нара нүрээ цэвэрлээ. Тэгээд нүүрэн дээрээ нарны тос түрхэнэ те. I Харъя да. Үсээ биш штэ. Энэ хацраа сайн арчин яха. За хэрэгтэй байна харъя. Оо зөндөө хэрэг гарч ирсэн юм шүү дээ. Наашаа. Би Нарад аль болох эртхэн нарны тос түрхүүлж зааж өгөхгүй бол над шиг 20 морь хүрэхээр ингээд нил нарны толботой сэвхтэй болоод одоо нас эхлээд сайн нарны тос түрхэж авахгүй бол Нара. Яг нарны тосоо түрхэхгүй мөө? Нэхэр та. Яа мундаг. Нарны тосоо түрхчихлээ тий. <laughs> За одоо яадаг билээ? Одоо тэрийг сайн уусгаад blend болох хэрэгтэй тий. Blend. За ээждээ харуулчих. <laughs> Нүдэндээ оруулж болохгүй шүү нэр. Нүдийг ёо ёо болгох шүү. <laughs> За ингээ болчихж байгаа юм тий. Yep. Yep. Наашаар да. Мундаг байна. Наашаа. High five. Вау. Мә, чи аавынхаа нүүрэн дээр тос түрхээд өгөх юм уу? Yeah. За, мә. Тэмүүжээ нарныхаа тосыг түрхээрэй. За. Чи аавынхаа нүүрэн дээр түрхээд өг за юу. За. Баярлалаа. Ингэж тос түрхдэг юм уу? Yeah. Өшөө жоохон авчих нөө. Ото. Өшөө. Ото. Өшөө. Чи өөрөө хий. За, мундаг. Аавда Father's Day-гээр аавда. За, ээж нь аавынх нь үсийг ингээд дээшээ болгоч. Чи тухан дээр нь хамран дээр нь сайн түрхээд өг за. Ээж нь үсийг дээшээ хараад. За, баярлалаа. Энд нэг цагаан биш, чи энийг уусгахгүй болоорой. Аа. За, тэрнийг үнсчих. Аавыгаа үнсээрэй. Аа. And how to rub it out. Тийм, blend it, тий. Blend it. Now we will have to blend it out. Okay. Сонсож гин үү та нар? Сайн blend it out. <laughs> Сайн уусгах хэрэгтэй тий. Аа, тэгээд буцаагаад далд хийх гэж байна тий. Аа, энэ охин чи ямар мундаг 0 буцаагаад хийх гэж шүү дээ. Охин чинь том болох тусам чамайг асраал. Yeah. Чамайг бас харж үзээл. Тийм учраас би охинтой болсондоо үнэн их баяртай байгаа. За, би энд нэг ганцхан хөмсөгтэй хөөхөн яваад. Нөгөө хөмсгөө зуръя. За. Нэг үзсэн чи миний нүрийг бодож байгаа юм байна л даа. Магадгүй тэгж магадгүй шин. Манай чи өнөөдөр жоохон бүрхэг үүлтэй өдөр байна. Өчигдөр шөнөжингөө бороо орсон байлаа шин арай. Чи мэдсэн үү? Yeah. Миний хөглөөс ирээл гадаа бороо орж ийн гэсэн тий. It's raining outside гэсэн тий. Тэгсэн чи баахан норны тос түрхүүлсэн үү та хоёрыг. Гэтэ ийм бүрхэг үе ч гэсэн арьс гэмтдэг гэсэн ш норны туягаас. Нарагийн балкон дээр байгаа тоглоомнууд нь зарим нь батарейгаар ажилладаг электрон байхгүй. Тэгээ бороонд нь орсон ч гэсэн ажиллаад байна шүү дээ. This is how you write the letter O. Dirty and red. Тийм, бороо ороод норчихсон байна шүү дээ. All right. Бид нар Нөхрөө баярлуулах гээд хаана ирсэн бэ гэч. Одоо жоохон хөгшрөөд ирж байгаа болохоор ийм тоглоом үзэж ил баярлах юм байна шүү дээ. Том хүний тоглоом. Бид нар Tesla-гийн dealership дээр хүрээд ирсэн. Өнөөдөр Tesla-г өмнө ерөөсөө барьж үзэж байгаагүй, барьж үздэг юм уу гээд ирсэн байж. So this is the Model 3. Yes. Whoa. Нөгөө манаас өөр юм те дотроо. Yeah. Whoa, it's tiny here. Жижиг юм байна. Whoa, энэ чинь урд мурд нь юу ч байхгүй шүү. Юу ч байхгүй. Бүх юм нь энэ ч гарч ирж байгаа гэсэн. Тэгээд энэ ч нөгөө агааржуулагч юм. Нэг салхи нь. Тэгээ энэ ч юу ч байхгүй гэсэн. Энэ ч зүгээр speaker л байгаа. Oh, did you see that? Yes, sir. Хаалгаа онгойлгохдоо одоо ингэж онгойлгодог шүү дээ, юм татаж тэгсэн чи зүгээр кноп дарчихаж шүү дээ. Зүгээр үнэхээр яг одоо бол яаж энэ машиныг асаагаа явахыг нь бол ойлгохгүй. Yeah. Handle things so much better. Yeah, наадах нь ингээ гарч ирж байгаа зү. Yeah. Унтраахаар энэ алга болчтой. Peekaboo. Ямар байна? Good. Гоё юм. Энэ гоё юм уу? Нөгөөх нь яагаад ч ингээ урдаа ийм байсаргаа дасчихсан болохоор нөгөөх нь айгүй эвгүй санагдсан, зөвхөн энэ талд нь юм байгаа болохоор. За, Тэмүүжин анх удаа унаж үзэх гэж байна Tesla-г. So here we'll adjust the acceleration. So the acceleration on this car is really fast. You'll step on the gas and you'll be able to feel it. Whoa. Here we go. The seats back here are really comfortable. My new car is cool. Your new car is cool. Do you feel that? Yeah. Yeah, so that's the regenerative braking. Ямар. So you can go ahead and step on the gas here. Feel the acceleration. Oh my goodness. And a cool feature too, you can drive with this camera on at all times. Oh. So it helps with your blind spots. Yeah. Like, Is that behind or in front? That's behind us. Mommy's fast. Let me enjoy it in a couple more seconds. Yeah, no, Аймар хурдан байна уу, Нара? It's fast. Whoa. Yeah, so it'll move on its own. We always advise to keep your hands lightly on the steering wheel. Lightly? Yeah, just lightly. And it'll move it on its own. So watch when it turns a corner. Whoa. So how does it manage your speed limit? So because of our navigation, it knows the speed limit. So right now it says speed limit 65, so it won't pass 65 unless you pull that stick up all the way, and it'll accelerate 5 miles more. Oh, I see. But that's the highest it'll go if it's on autopilot, 5 miles more than the speed limit. Yeah. And then So here it's telling you to put your hands on the steering wheel. So just move it just a little bit. There you go. Now I'm in control? No. Okay. It's still in control. It just wants you. It wants to make sure that you're paying attention. Бид нар буцаа явах чинь тэгээ одоо марлаа барих чинь. Цааш толь молио тааруулаад. And then if the car in front of me braked and started to stop suddenly, it would stop as well. And then it will know when there's cars beside me or... Oh wow. And I just have to remember to turn it off. Yeah. Okay. Дүүдээ энэ өмдөө авах юм уу? Аа, за. Тэгээ бас дүүдээ энийг авах юм уу? Yeah. It's some pants. Some pants. Аа, дүү нь тэгээ ингээ өмсөх юм уу? Yeah. Аа. Rainbow. Аа, rainbow хувцас сонгох юм уу? Yeah. За. Baby, this called for rainbows. Аа, яа? Yeah. Yeah, it's a bigger. Мм, за. How about different? This guy is good for baby. This jacket good for a baby dude? Yeah. Oh. It's so small. Oh, тийм жижигхэн байна. Надад ингээ авахулах гээд байгаа юм байна. Би бид шопинг хийгээд байгаа. Мм. Би сая Tesla-гийн dealership-ээс гарч ирчээд зөв моллоор алхаад дэлгүүр ороод тэгээ явж байна. Аа. Ээж нь шаарыг барьж байгаа юм уу? Шаараа надад бариулах юм гинэ. Тэгэхгүй бол хүү амьтай би өөрийг Tesla л үнэн гоё байлаа. Чамд ямар санагдсан? Yeah. Машины бариа явж явах тэг мэдрэмж хэлээр хурдан авч байгаа надад үнэн гоё. Тэгээ технологи нь ч гэсэн бүр тасарчихсан. Are you angry now? Манай охин уурлаа яваа тийм. Дараагийн авсан. Йоо, урсдаг шатаар дээшээ явах гээд тэгсэн чинь нөгөөдөх нь доошоо явдаг нэсэн чинь наанаас холдоорой доошоо явна лээ. Ийшээ явъя гэж тэгсэн чинь уурлаа. I don't like it. I'm angry. Ха? Нэ чи тэр товчийг дараач. Доошоо гэсэн сумыг дараарай. Бишээ сайн дараарай. Окей. Окей, одоо ийшээ ороорой. Ороорой. Одоо B үсэг. B. Бишээ сайн дараарай. Яа зөв. I press number B, number B. Letter B. Толгойн эргэснээсээ. Yeah. Аа бид нар одоо моллоос гараад гэр лүүгээ харих гэж байна. Father's Day-гийн баярын өдөр үргэлжилсээр явж байна. Би бүр нилээд хоног өмнө бууз идмээр санагдаад байсан. Тэгээд өнөөдөр марлаа. Father's Day-гээр ямар хоол идмээр байна? Хүссэн хоолыг өгье. Гэнгүүт бууз орж ирж байгаа юм чинь. Тэгээ бууз, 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 том том бууз, тогоо дөрвөн бууз, жижиг жижиг бууз, жигнэр дөрвөн бууз идье. Гэхдээ жижиг бууз хэрэггүй байсан те, санаж байна. Ам чи айгүй ажиллахад амар уу? Тий, айгүй гоё, яг бүх гурил мах нь ингээд таарад айгүй гоё. Ажиллангуут айгүй гоё juice гарч ирээ. Mommy, I did it. Let me see. Put it down. Wow, look at that! Нара өөрөө чимхсэн юм уу? Чи камерад харуул даа. Нара үсээ өөрөө энийг чимхээд байж шít. Энийг хар даа. Вөө. Амин их жигнүүтэй ич. Нөгөө тийшээ. Болж штэ. Мундаг байна. Mom, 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 mom. Доошоо сууж ирсэн. Энэ тэр чимхсэн. Чимхсэн. Watch it. Болж штэ. Cute. Я буузаа хийх гэж байна. Нарагийн чимсэн гурван буузыг хараа. Бас хөөрхөн хийсэн л дээ, тийм аргын надаа. Нэг харсан чинь хөөрхөн гурван бууз чимхсэн. Би гурвыг харлаа. За, буузаа тавилаа. Бууз маань бэлэн болчихжээ. Nice. Гоё харагдаж байна даа. Цэвэр цэвэр. Амт нь ямар байна? Nari boy, yummy boy. Ямар юм бэ? Гоё юм уу? Нарагийн юу чимхсэн бууз нь ингэж гарч ирсэн. За хийсэн болохоор айгүй гоё шүү дээ. Манай мах айгүй тос багатай мах байсан байна. Мм. Энийг чи л хүсээд ирсэн шүү дээ. Happy Father's Day. Happy Father's Day. Thank you. Баярлалаа. Бид нар өглөөний цайгаа ууснаас хойш юу ч идээгүй байгаа. Аа. Одоо оройн хэд болж байна? 7. Тийм амар үеиг байсан биз өглөөний breakfast. Зөндөө сайхан цадчихлаа. Одоо Нарлаа юм гоё десерт гаргаад ирсэн. Десерт идээд кино үзэх юм гэж байж байна бид нар. Тийм үү? You can even keep. Ээж нь амсъя. Can I have one leg? That is like. Okay, I won't bite it. Ингэж долоох юм за. Аав нэг долоо. And that's like this. Аа за. Mmm, so good. Is it taste strawberry? Yeah. Okay. Alright. Бид нар өнөөдрийн влог ингээд дуусгалаа. Бид нар оройгоо сайхан өнгөрүүллээ. Тэгээ манай бичлэг үзсэн та бүхэнд маш их баярлалаа. Өнөөдөр аавуудын өдрөө сайхан өнгөрөөлөө. Тэгээд Би унтлаа. Тэгээд бүгдээрээ дараагийнхын бичлэг дээр уулзцгаая. Түр баяртай. Bye. Баяртай. Bye.